Видео эхлэхээс өмнө хэлэх юм байгаа хгүй. Та хэд намайг Instagram дээр дагах юм бол iPhone 11 өгч чадахгүй ч гэсэн Instagram дээр дэжгүй story хийдэг биш хийдэг, хаяа хийх гэж орол. За, ингээд энэ 7 хоногийн хамгийн номер 1 бүх бүр 370 like авсан биш. 370 like ыг цэцгээ 1 2 3 аа эргэн уулзж байгаадаа баяртай байна. Манай комик маань 2 нэм 3 гарсан байна. За, бүр өмнөх видеог үзээгүй юм байх юм бол жоохон тайлбарлаад өгч. Өнгөрсөн 7 хоногт Reddit-ээ үзэж байхад энэ цэцгээ 1 2 3 гэсэн миний талаар ингээд Gremix-ийн комик номыг зурсан байсан бохгүй юу. Тэгээд эхний хуудсыг зурсан байсан. Тэгээ өнөөдөр хоёр дахь хуудсыг зурсан юм шиг байна. Сая юу болоод өнгөрчихөө гинэ. Өмнөх хэсэг дээр бол би ингээд гэртээ компьютер тоглоо сууж ирсэн чинь гид солир ирээд намайг мөргсөн. Тэгээд сая юу болоод өнгөрөө гэл, юу вэ, газар мазар дээр баг баац юм уу, бүр чицэг алдсан юм уу, сүүдэр юм уу. За, ямар ч байсан амар навг амар бакаар зурсан байна. Тэгсэн чинь шидэт чулуунаас ногоон гал гарч идэвчиж эхлэв гинэ. Oh my. Эн чинь одоо юу вэ гэл би гайхал орсон. Яа, тэгсэн чинь хог гэж би өгчихсэн болтой. Нөгөө чулуу намайг алчихсан байх. Би гэрэл харж байна гинэ. Үгүй, яа, намайг алуулчихж байгаа юм би. Цэцгээ Gremix ба бусад зүйлс компьютер руу татагдчих эхлэв. Шидэт чулуу бас Gremix-ийн компьютер руу татагдав. Ее, манай өрөөнд чинь бүх юм компьютер руу ороноос. Би компьютер дотор орчихлоо, би үхээгүй байх гинэ. Ее, дэлгэц рүү ороноос. Яаж ч манай дэлгэц мэлгэц өрөө мөрөөг бүр яг адилхан зурчих юм цэцгээ. Үгүй ээ, би үрд ингэж унах юм гэж үү дээ. Ан доошо нөгөө хязгааргүй ингээл унаал байгаа юм байна л та. Ингээд хоёрдугаар хуудсын зурсан юм байна. Гуравдугаар хуудсын зурсан хэсгийг мэдэхгүй байна. Дараа 7 хоногт зурж магадгүй. Ийм юм зураад байгаад би цэцгээд бол амар их баярлж байна. すみます биш, ありがとう. Дэж нэмэх дарна шүү дээ. За, энэ дээр дахиад нэг хүн юм уу, хүүхэд юм уу, бас нэг комик шиг юм зурсан байна. Хонь гинэ. Ингээд та нар хэн бэ? Gremix-ийг таньдгүй гинэ. Намайг Аяна Яндери гэдэг, зүгээр л Аяна гэж дуудаж болно. Gremix намайг тоглоогүй удаж байна гинэ. Ян Yandere Simulator Minecraft хоёрын дүр уулзж байгаа юм шүү дээ. Тэгсэн чинь бид бол үхлийн саллаа гинэ. Ее, бас гэсэн чинь намайг Grammy GG гэдэг, Gremix намайг дахиж тоглохгүй байх. Йоо, энэ нөлөөс гарах гээд байна. Би орхигдсон тоглоом биш. Харин орхигдсон тоглоомуудад тусалдаг гинэ. Яана. Яна нөлөөс гарах гээд байна шууд. Намайг Miss Fortune гэдэг, харин энэ хүүг Жигмэд гэдэг, бид ч гэсэн орхигдсон тоглоомуудад туслахаар ирсэн. Гэхдээ бид бүгд ингээд л орхигдсон чигтээ байсаар байх гэж юу? Хм, би лав тэгж бодохгүй. Харин би өшөөгөө авмаар гинэ. Хүү дээ. Хүү дээ. Намайг бүр амар айлгаж чинь, уучлаарай. Энд тэгээ хоёр хэцэн байх юм. Эхний хуудас нь тустай байгаа юм болов уу? Нэмэх Interstellar нэг зурс. Interstellar Inter. За, энэ хүн зурсан байна. А, эхний хэсэг нь энэ шүү дээ. Би дарааллыг алдагдуулаад уншчихжээ. За, хон юу вэ? Би ямар газар байна? Гайхах гинэ. Гинт нэг газар ирсэн байна л да. Хаягдсан тоглоомын ертөнцид байна гинэ. Е хүү дээ. Тэр чинь юу гэсэн үг вэ? Миний эзэн Gremix хаана байна гинэ. Ямар амар Silly face уурлаа. Тэр байхгүй, учир нь чи одоо түнд хэрэггүй байх гинэ. Ягаад гэвэл Gremix биднийг дахиж тоглохгүй, намайг дорсаагүй юу, тэр Yandere Simulator-ын ох, ямар амар юм бэ? Үргэлжлэл би гинэ. Тэгээд саяны энэ юу явсан юм шүү дээ. Вөө, тэгсэн чинь манай цэцгээ 1 2 3 3 дахь хуудсын зурцсан юм биш. Юу болсон бэ гэсэн чинь тоглоом дотор үл мэдэгдэх хаалга үүсэх гинэ. За, би нэг компьютерт сорогдсон байсан шүү дээ. Ороод аа гэл нэг Rick and Morty-гийн нөгөө нэг порт шиг юмнаас унаал. Тэгсэн чинь чулуу бас унааг гинэ. Түс. Яа, газар унаал. Йоо, сая цас биш, чулуун дээр унсан бол яг үхчих байлаа. Гэхдээ сая юу болчихоог наа. Цасан дээр унсан юм шүү дээ. Хөөе, залуу минь, чи нэлийн өндөр сумчглаа, чи зүгээр үг гинэ. Fox илүү дүрийн танилцуулга дээр байсан залуу биш үү? Үнэг гэх юм уу? Юу юу вэ, чи ярьж байна, галзуу юм гинэ. Болж үз, өмнө нь ярьдаг үнэг харж байгаагүй юм уу гинэ. Энэ залуу өвчтөй болтыг гинэ. Яа, манай хоёр хин чинь шинэ хоёр дүр маань гараад ирлээ. Хөөе, та нар хэн бэ гинэ. Хог гэж роботууд биднийг харчихлаа. Босооч, тэр роботууд биднийг там руу танилгана байж л да, гутал нь орчихлоо гэнэ, хүүдээ явж ядсан юм бэ Gremix нь. Угаасаа чадвар нь энгийн юм чинь одоо на чи явахгүй начаад shift ээ дарах гэж боо юм байна. Дөрөв нь одоо чихнээс энэ 7 хоногт гарахгүй байх гэж бодож чинь яна гарцсан байх үү тэгсэн чинь Grammy and the Friends гинэ. За, өөрөө сэтгээд зурсан гинэ. Эмийн ургамал гэдэг хүн зурсан байна. Яна нүү Yandere Simulator охин дахиад байж их юм. Gremix ба түүний андууд будах зурх тал дээр асуудалтай болохоор чадлаараа л будаж зурлаа гинэ. Үу, ямар өнгөлөг зураг вэ? Миний тоглож исэн тоглоомнуудын дөрүүдийг зурсан байна. За, тэгээ зарим нүү дөрүүдийнх нь тоглоомнуудын нэрийг бүр орж ирдэггүй. Ямар ч ийсэн бүгдийн таньжин тус тусад нь детальчилж амар дөг зурсан байна. Харин энэ хоёр эмэгтэй хийм бол доо. Энэ хоёр эмэгтэй хийм блэ? За, тэрэн дээр ямар ч хэлсэн Miss Fortune үгүй сандаг биш дээ. Зулцхан доогуур зурс, гацуур зурсан байна. Маа нямх. Нямх. Өөр нэгэн шинэ комик гинэ. New Avengers гэж Spider-Man, Thor, Iron Man, Captain America-тай нийлүүлээд намайг чи бүр Marvel-ийн супер баатар болгоод зурсан байна. Өөй. Мишелька зурсан байна. Мишелька, яаж аа юм бэ? Би бүр супер энэ арай би чамтай адилхан тэр биш үү? Хүмүүс намайг сүүлийн үед ингээд Reddit дээр амар их зураад оруулаад байгаад би амар баяртай байгаа ч гэсэн Reddit маань, тэгээд дээрэс нь энэ видеоны утга маань яг намайг зурсан зургуудыг оруулна гэсэн үг биш. Заавал намайг зурж иж энэ Reddit дээр ямар нэгэн пост оруулах заавал шаардлага байхгүй. Та бүхэн сэтгээд гоё ингээд ямар ч пост хийж болно гэдгийг би хэлээл байгаа. Тэгвэл нэг анзаарч байгаа зүйл нь болохоор одоо зүгээр нэг хүн ингээд зураад комик гээд одоо жишээ нь ингээд орууллаа гэж бодоход хойноос нь ингээд хүмүүс яг ингээд комик л зурдаг ч юм уу, яг нэг тиймэрхүү нэг нэгэ дөөрэсэн юм жоох үзэгдэх хандлагатай байгаа болохоор зөвөр хэлсэн юм а. Гэхдээ болохгүй гэсэн үг биш шүү. Зөвөр хэлсэн. Ох, нөөц чи бүр дууд болоод эхэллээ. Өө, бүр ой ой. Вау. Хүтэн байна гинэ. Вау. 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 Thank you. Намун лола хичээсэн шүү гэсэн байна. Бас яг хүтэн байны хэсгээс гоё зурсан байна. Thank you. Мууга зурчихлаа. Уучлаарай. Бас намун баяржаа. Interstellar-ийн комик яваад байгаа шүү дээ. Одоо чи нөгөө орхигдсон тоглоомнуудын ертөнцид хонь ирсэн. Тэгээд болж үз аяана бид лав тэхгүй гинэ. Намайг одоо дурсаж санааж байгаа хүн ч алга, надад энд хүсэл алга гинэ. Яна нөгөөх намайг яг алах гээд байна. Юу гэж хэрвээ та нар ингэж байгаа бол бид ч бас энэ газар гармаар байна. Тэгээ байж юу вэ? Бид алга болж гинэ. Ее. Яг алга болоод байгаа юм бол ее үнс болоод байхгүй болцсон. Үгүй, яасан бэ? Thanos татсан уу? Snap татсан уу? Юу вэ? Сая юу болчих вэ гинэ? Нэг үгээр бол Gremix-ийг марцсан гэсэн үг. Gremix-ийн марцсан тоглоом болгон өөр алга болно гинэ. Тэгвэл би ч гэсэн алга болох уу гэд дуусч юм нүрэгчлээ би. Яар амар юм бэ? Нөгөө тоглоомын түүх шиг санагдаад тах юм. Манай 100 манай дүүгийн өөрийнх нь санаа хөөрхөн байгаа зү. Намайг зураад хийгээд өгөөч гэд гүй юм олоодаггүйсэндээ одоо унтаж байна. Маргааш сэрэхээрээ баярлал гэж найдаа. Хэрвээ дараагийн бичлэгэнд нь энэ пост орвол надад бус манай дүүд баярлалаа гэж хэлээрэй. Нэр гоо марл гинэ. За, Лигро гинэ. Вау. Манай өрөөг бүр яг зурсан байдгүй, бүр яг нөгөө бичлэгэн дээр гарч исэн нэг харж байгаа зурсан юм шиг бүр яг зурсан байдгүй. Тэр ихний ширээтэй хэсэг бол "Ah shit, here we go again" гинэ. Тэгвэл санд ширээнд буцаад доошоо болсон чи "Ah shit, here we go again. Yari yari looking for someone" гэнэ. Нэг бол сандалч одоо л над миний хэрэг гарав гэсэн байдалтай. Би тэгсэн чинь яг Жожо шиг алхах чинь. Тэгсэн чинь "Time sitting on my chair and doing this Reddit" гэнэ. Тэрэн дээр нүгц маань харагддаггүй. Ямар ч гэсэн энэ надаас шал өөр бэк залуу харагдчих. Gremix Солонгост гээд Photoshop хийсэн байна. Сангимсаал найцсан бэ. Зэг их шүү гэсэн чинь миний хүү мэдхгүй юм асууж байгаарай гэсэн чи яг асуухаар өтий том болчоод яахаараа энийг мэддэггүй юм гинэ. Өө, үгүй. Грендрэл намайг одоо сүулдэ гүнж болох. За, би ч өкс гүнчгэлт яс. За, One Punch Remix Part 2 гэж шүү. Нялга зөхиод ханд наацсан байгаа штэ нэг хүлэмж битнийг. Үгүй, дахиад уу. Битэлтэй. Гэхдээ зүгээрээ. А, бас ирснийг нь мэдсэн царай. Гэхдээ зүгээрээ. Яг тэгвэл Super Water One Punch Remix байгаа шүү дээ. Йоо, бүр One Punch Loopy Remix юм уу? Яа, ямар ундгүй юм бэ? Ямар утгүй юм бэ? Гоо. Гом гомно. Йоо, нөгөө нэг байр мэр байрнууд нь тэгэж нурддаг ч шиг дууссан уу? А, хэсэг хугацааны дараа гэсэн чи. Уулан дээр очиад нөгөө мангасан. Одоо өгсөн бэлгүй дараач тээ. Өгсөн мэт тээ. Йоо, хүлэнд бүр бас сунд юм уу? Йоо, за, bye bye. А, ядраад байгаа юм. Хүн юм чи ядрана л таас. Амьсгаатай тийм. Оо, юу вэ? Юу вэ? Oh my god. Oh my god. Дахиад нэг дайсан гарч ирсэн юм. Every super Юусаа төгсгөлийн хэсэг ямар амар гид юу болчих вэ? Йоо, Темка 82 карта 80 карто nice, гому гомуно. Болох Чадахгүй нэ. King Remix өөр ертөнцөд дуудагдав гинэ. Өө, нөгөөд чи бүр King болоод цайз майз хамгаалаад, хаант улсыг хамгаалж хамгаалаа яваад байгаа юм шүү. Grammy, намайг дагаад хэлээрэй гинэ. Exploration. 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 Бэж та. Exploration. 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 За, яах вэ, яах вэ? Багштай дахиад нэг хэлээд өгтөө. Exploration, exploration, exploration. Exploration. Муу зурдаг ч гэсэн өөрийнхөө манга зурхаа шийдлээ. Тэр манганы нэр бол Grimix аниме ертөнцөд орсон нь эхний гуц гинэ. Энэ манганд бүр ороо явчлаа да. Grimix ах бичлэгээ хийж байв. Дэлгэцэн дээр нэг өрмөц сурчлага гарч ирэв. Yes or no гэсэн хариулт байлаа. Grimix-ийн бодлого yes дарснаар эхний анги эхлэх болно гинэ. Вау. Гэтэ нөгөө манганд байхгүй байгаа юм шиг байна. Энэ зүгээр танилцуулга юм шиг байна. Grimix Sims 4 тоглоогүй 3 жил болоод буцаад тоглоход гэсэн чи нөгөө Sims-үүд нь, Sims доторх хүмүүс нь хөгжөөд, байшин баригдаад, ирээдүрөө очсон юм шиг, Captain America хөлдөөд ирээдүйд дахиад сэрдэг шиг юм болсон гэж шилж байгаа юм байна л да. Хөл дээрээ гишгүүлэх тэр мөчөд бодогдох олон зүйлс гинэ. За, animation бах та. Үцхүү, жаача. You okay, bro? Ямар хурдан дуустсан мөртөл ямар их детальтай зурсан. Гоё хийсэн. Тэр юу гинөө? Буун дээр буу юм уу? Гар буу. Вау, Жожо. Вау, Жожо шиг nice. Анх удаа meme хийсэн бацаа нар, ёо, би remix-ээр гарчлаа. Аль хэдийн PewDiePie дээр гарсан би гинэ. Big PPT гинэ. Wow, nice. Budana boy. PewDiePie дээр гарч исэн хүн юм бах та. Budana boy. Гарсан хэсгээ screenshot хийж явуулаарай. Budana boy. Nice. Уг нь бол энэ Reddit тууцсан дээр та нараас би яг ямар пост үсдэг вэ гэх юм бол заавал миний талаар байх байхгүй, зүгээр л хөгжилтэй, хүн харахад сонирхолтой те, юуны ч талаар пост, ямар ч пост хийж болно. Тэгсэн чинь яг сүүлийн үед нөгөө хүүхдүүд ялангуяа намайг зураад, тэгээд тэр нь яг орохгүй байх юм бол баг сүултээ уурлаж муурлаад, видеонд орохгүй байх юм бол уурлаж муурлаад, тэгээд одоо нэг нь ингээд комик зурлаа гэж бодоход хүмүүс дуурайгаа зурдаг ч юм уу те, нэг нь нэг тиймэрхүү төрлийн meme хийлээ гэхэд бусд нь бас ингээд дуурайгаад, зүгээр бичлэгэнд орохын тулд л ингээд юу ч хамаагүй хийгээд байгаа болохоор тэр нь жоохон онцгүй санагдаад байна л та. Тэгээд одооноос яг яг ч нөө гэх юм бол намайг зурах шаардлага байхгүй. Зурсан ч гэсэн би яг өөрийнхөө тэр зургийг харах ч гэсэн видеон дээр оруулахгүй байж магадгүй, өөр шинэлэг содон юм хийгэрэй гэж хүсэж байна. Дараа 7 хоногийн нэгд өдөр илүү тийм сонирхолтой шин зүйлсийг сэтгээд Reddit дээр, subreddit дээр та бүхэн постлон гэдэгт итгэлтэй байна. Дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. Баяртай.